Таалагдчихнаа. Маш их баярлалаа. Чили. Эндээ хайртай шүү. Хоёр хүүхэдтэй бас хайртай шүү. За сайн байцгаана уу, цэцэгт мэдлэгэний хамт олон байна. Та бүхэнтэйгээ энэ удаагийн мэдлэгээр уулзж байгаадаа таатай байна. Өнөөдөр хүлээн авах Жинхтүягийн манд төрсөн өдөр тохиож байгаа. Тэгээ хайртай хань болон хоёр хүүхдээс нь энэхүү сайхан цэцгэн баглаг явуулсан байгаамаа ингээ бүгдээр орж баярлалцгаая. За сайн байна уу та. Их их туяа тий. За. За юуны өмнө танд төрсөн өдрийн баярын төргий. За манайх цэцэгт мэдлэгээ компаниас явж байгаа. За тэгээ танд маань энэхүү сайхан цэцгэн баглаг болон дагалдах бэлэг бол нэг мэдлэгээний хамтар ирсэн байна. Хинээс гэж бодож байна та? Мэдэхгүй нэ. За би танд мэдлэгээг нь уншаад өгье. Тэгээ хоёлаа хинээс вэ гэдэг юм дээ. Амьдрал тэмцлийн шуурганд хамтаа тэмцсэн хань минь асаж унтрах яланд ч хажууд минь төссөн хань минь алаг хөөрхөн үрсийнхээ итгэлийн гэгээн сураг минь амьдрал жаргалын манлаад хамтдаа хөтлөх хань минь хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Чамдаа хязгааргүй их хайртай шүү. Хайртай хань болон хоёр хүүхдээс нь гэд явуулсан байгаа. За ханаас нь явуулсан энэхүү гэмтийн бэлэг нь бас таалагдж байна. Таалагдчихнаа. Маш их баярлалаа. Чили. Эндээ хайртай шүү. Хоёр хүүхэдтэй бас хайртай шүү гэж хэлье. Жохон толгомдоо хэлэх болохгүй байна. Намайг өргөл дэмж туршиж байдаг хандаа болон хоёр хүүхэдтэй хайртай шүү. Хандаа баярлалаа гэж хэлье та. Өшөө уртдаа хоёлаа хамтдаа жаргалтай сайхан амьдрна гэж хэлье. Баярлалаа.